Баянзүрх дүүргийн 11-р хорооны ногоон зойр орчимд суурьшлийн бүсэд керамзитийн үйлдвэр барьснаар ойр хавийн иргэд харшилт, астматай болсон талаар бид өмнө мэдээлж байсан. Тэгвэл тухайн керамзитийн үйлдвэрийн үйл ажиллагааг зогсоогоод байна. Ойлгох юм байхгүй. Би бол одоо цаг хугацаа би та нартай ярмааргүй байгаа байхгүй. Би бодит байдлаар тэгвэл цаашдаа юу яриад байгаа цаг та одоо тийм ярьж болохгүй шүү дээ. Сорил тавилахад тоосны ашил ахын тоос гэж байгаа байхгүй. Тэгээ одоо ч гэсэн одоо ингээд цонхоо онгоолгоод унтах ямар ч нөхцөл байхгүй. Энд одоо салхин талтанд 400-аад өрхтөө урахнаараа хороол байж. За тэгэл энэ ойр орчмодоо нэг 300-аад өрхтөө. Тэгээ одоо нэг ханиалгахлаар ингээ бүр амар муухай тийм мингэттэй одоо мингэртцэн хүн шиг бүр тэгж ханиалгадаг. Өмнө нь бол дуу чимээ ихтэй тэгээд тоосчлт аягүй ихтэй. Хүүхдүүд яагаад нөгөө тоосны харшил маршил тэгээд одоо янз бүрийн нөгөө бохирдлоос л харшил их үсгдэг байсан харшилтаа. Тэгээд иргэд ч гэсэн аягүй гоё амгалан тайван болсон. Дуу чимээ аягүй ихтэйсэн ялаа. Энэ үйлдвэр ажиллаж байх тул энэ хавийнхан одоо их бохирдолтой. Ер нь одоо санаа сэтгэл дагдаг юм ханиад маниад их байна гэсэн. Одоо бол өчргөө утаан гараад байгаа нь мэддэггүй хаагцл юм шиг байна. Энд ягаар бохирдолч гэсэн гайг баштай хал байна шүү дээ. Нөгөө нийслэлийн их утаатай л гэдэг манай энд утаагүй л гэдэг энэ үйлдвэрийн ч утаа бол багч байсан тийм үнэр танир нэх муухай байдаг гэсэн байхгүй. Одоо бол сайхан байна. Тухайн керамзитийн үйлдвэрийн эргэн тойронд 700 орчим айл суурьшдаг. За мөн 200 хүүхдийн цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг байна. За үйлдвэрт нийслэлийн агаар орчны бохирдолтой тэмцэх газраас шалгалт хийхэд орчны тоосон цэрийн хэмжээ хэд дахин их за хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөлөл үзүүлж болох үс хэмжээнд хүрсэн гэх дүгнэлтийг гаргасан байна. За иймд тухайн үйлдвэрийг суурьшлийн бүсээс нүүлгэх нь зүйтэй гэх шийдвэрт мэргэжилтнүүд хүрсэн байдаг. За тиймээс New Server компани байгуулсан керамзитийн үйлдвэр нь 8 дугаар сарын 15-наас эхлэн үйл ажиллагаагаа зогсоож за цаашид нүүхээр бэлдэж байгаа гэх мэдээллийг өгсөн юм а. За харин нүүсний дараа үйлдвэрийн талбайг ариутгах ажил хийн гэдгийг Баянзүрх дүүргийн 11-р хорооны засаг дарга тайлбарлаж байна. Мэдээж одоо тэр яг хажууханд байгаа айл өрхүүдийн гэрийн бүрээс гэр дээр нь маш их хөөртөрдөг тогтсон байдаг. За ер нь бол цонх саваа нээх аргагүй байсан шүү дээ тухайн орчмын айлд. Одоо бол айгүй сайхан байгаа. Тэр авийнхан сэтгэл өндөр нөгөө гол одоо асуудал үүсгэжсэн. Агаар бохирдуулж исэн, үйлдвэр зогсчихсон. Тэр авийн айлууд бол одоо бас иргэд хэлэхдээ бид нар одоо астмтай болж байна те. Ханаад их хүрдэг болж байна. Амьсгалахд хэцүү байна. Би эрүүл мэндэд маш муу нөлөөтэй гэж зөндөө одоо гомдол мэдүүлж ирсэн. Одоо асуудал шийдэгдсэн. Одоо асуудал шийдэгдсэн. Одоо ямар ч байсан тэр үйлдвэр ажиллахгүй. Ингээд харин одоо нийслэлийн агаар орчны биш нийслэлийн хяналт чаралтын газраас бас бичиг ирсэн. Тухайн үйлдвэр нөөсний дараа одоо тухайн орчны газрыг нь одоо эрүүлжүүлэх арга хэмжээ авч ажиллах гэсэн манайхыг хяналттай гэсэн бичиг ирсэн байна.